Сайн уу, манайхаан? Тэр хүүхэд нөгөө ингээд Хичээлээ дээр явж байна. Ингээд цохоо, тэгээд чи аа цохихгүй нөгөө дээрээс аваад, тэгээ нөгөө гаран дээр чи ингээд. Энэ хоёр боёо болоход тухай л. Ой, яа яа. Хоёроо явъя. Сургууль тараад явсан. Эвэл татаа хурдлаа. Хамгийн сүүлд Гурван настайгаа дөрөв явж гин. Эвэл үлдсэн юм шиг. Тэгээ бид гурав ухаас. 14 байсан, хэдүүлээ болсон. Манай тэмцээн ах. Тэднийх 14, тэгээд дараа нь тэднийх 15 болоо, хэдүүлийнх 14 болсон. Нэг да тэмцээний найз нь. Аль хараа. Тэмцээний найз нь. Хэн? Мөөг. Энэ амар аги атманаа. Аа! За, шоогод. Энэ чи би зэ. Үгүй. Чамайг анги атман гэж юм. Аа, би анги атман ойлгох ёстой. Ах, энэ угаасаа анги атман. Яа гэж амар дэлхэж. Аа? За. Наа бичлэгээ тарах мал чамайг амиж орох. За. Аа, угаасаа хэр нөгөө чи наа юм тарах чи амиг авах гэх юм аа. Киногээ л бас. Кинороо л. Сайн байна хүмүүс, энэ нэг архичин архичин гэдэг. Нэрийн архичин болсон. Аагаа бид хоёр зөндөө ажиллаг гэсэн. Тэ? Та хоёр та нар Сайн байна уу? Би сав савтай грэм гэсэн дүү байна. Ха чи Гэрэм гэсэн чи наадах чи байж тээ. Суг дүү гэдэг байхгүй. Сугийн дүү байхгүй юу? Үгүй, би грэм гэсэн дүү байна. Намайг хүмүүс таньж байвал би грэм гэсэн дүү төрсөн дүү. За. За. Хүмүүс намайг танихгүй байх л та. Сурын хүүхэд гээд. Сугарын манай аавын дүү нь гэрэм гэсэн юм аа. Бичлэг хийдэг. Сая хэдэн зуун савтай. Тэгээд би энэ минь тэр миний ах гэж яагаад ахынхаа сая савтай ахыг авсан. Ахынхаа бичлэг дарсан байгаа шүү. Хүмүүс та хэд үзээрэй. Окей. За. Манайхаан энэ хүмүүсийг зайл зайл гээд 0 савтай болгоорой. Ой, зөө арай тий. Манайхаан Ана энэ бараг саяных юу мөрөөдөө шүү. Энэ ерөөсөө бичлэгэнд орж байгаагүй. Энэ хоёр шүү. Бичлэгэнд орж байгаа шүү. Энэ болохоор надтай зөндөө яадсан ноц, бид хоёр бүр аймар олон бичлэг хийсэн. Тэгээ олон гэжтэй таван бичлэг. Тэгээ нэг савтай. За, энэ хачаа. Ана бичлэг дээр жинхэнэ юу яасан. Дараа би бэлтгэл дээр бичлэг хийнэ. За. Яй! Та маргааш бэлтгэл хийнэ. Маргааш бэлтгэл дээр юу яа? Бичлэг хийнэ. За. Ерөөсөө царим харагдаж байгаа. Тэгэхгүй. За. Өнөөдөр бид нар Тэмүүл яагаад тэр чи юм болоо. Энэ манайха хүш болоод байна. Тэмүүл яагаад тэр чи юм бэ гэ. Ажиглал өөр арай анхны хичээл дээр арх үзсэн ш. За яа. За, уучлаарай. Та ерөөсөө тэгээгүй. Яа! Өнөөдөр юу хийх вэ? Юу хийх вэ гэхээр хүн утсаар залгаж фейлдэх болно. Тэ ага. Тэрний дараа шинэ бичлэг хийнэ. Мо Волта. Чи мо Волта. Амар харж тийш. За, жоохон хэлчихлээ. Би эхлээд гэр лүүгээ очино. Чи ёстой хувцас солих ёстой. Тань мэдж байгаа. Чи найз охингүй юм уу? Тийм ээ. Модель байдаг ах энэ ах модель хийдэг. Яа. Аз жаргал. Ой, та кино мино үзсэн гэж яасан? Аа, нээрээ бид нар өнөөдөр кино үзнэ. Бас кино үзнэ. Бичлэгээ ингээд кино үзнэ. Бичлэг хийчээд дараа кино үзнэ. Кино хийнэ. Хаж кино хөө. Нөгөө кино их үү аймар гоё нэгтэй. Ямар? А мянганы зодооч нөө. Үгүй мянган зодоо гэж байгаа шүү дээ. Өө мянганы зодооч би нэр зохиосон байгаа шүү дээ. Үгүй. Агаач хийсэн юм аа. А арай 1000 хүрэхгүй байна. Яаж чи мянган зодоо гэж мянган зодоо биш шүү. 10 зодоо. Сүнстэй орчныг гэж хийх үү? За зуугийн атаманууд гэдэг кино хийж байгаа юм аа. За. За гэдэг кино шүү. Шинээр нэг Гол дүр нь бид нар гол дүр нь би өө. Өнөөдөр хийх үү? За тэгээ Манай гол өнөөдөр нэгдүгээр ангид хийхээр болчихлоо. Одоо зуугийн атаман гэдэг. Одоо би манай би гол дүрд нь тоглож байгаа. Яа. За би туслах дүрт нь. За ямар ч хэрэг дүрд нь тоглож. Амга Бид нар одоо ингэж туслах дүрт. Чи тэгвэл би Энэ угаасаа Тэмүүдэн гэсэн. За угаасаа тийм надын сувгаас үзэх боломжтой байгаа шүү манайхаан. Ой ой чи туслах дүрэг биш, чи зүгээр хэрэгцээгүй ордог дүр нь. А чи хоёр туслах дүр нь ороод миний юу вэ? Ой жигэр. Ой чи найрлагч нь очооч. За хүмүүсээ та нар би тайлбарлах гэдэг. Энэ Тэмүүлэн гэдэг хүүхэд бас энэ хүүхэд туслах дүр, би гол дүрд нь тоглох гэдэг. Өө би ч гэсэн гол дүр. Би гурав гол дүр. Та хоёр залуучтай байгаа охтууд. Охтуудтай зодолдохгүй. Энэ хэрэгцээгүй дүр юм байна. Энэ охтуудаа зодоо. Эхлээд би. Гэхдээ надын Яг багаад ингэж идэв. Надын сувгаас үзэж боломжтой шүү. Манай сувгаас үзэх боломжтой шүү. Зодоон техно. Зодоонтой. Зодоонтой. Зодоонтой гэж байгаа шүү. Чи хугацаа сууж манайх руу ирээд ирээрэй. Эндгүй. Би чиний Яасан? Чамайг оруулна наа. За чи тэгвэл Аа Туслах дүр тоглох. Уйлтаа туслах дүр тоглохгүй. Ямар дүр болох юм тэгээд? Туслах дүр. Бас үс мүсээ өөрчилсөн шүү дээ. Та Тэмүүлэн хоёр туслах дүр Үс мүсээ өөрчилсөн. Чи Тэмүүлэн хоёр миний хажууд зогсоо. Чи миний ард зогсоо. Тэ. Тэгээд хэдүүлээ. Би чиний өмнө ч туслах бол зөө. Энэ хоёр Энэ чи гол дүр юм байгаа шүү. Тэгэхээр тийм. За та хоёр миний чи хоёр дахь, чи миний гурав дахь юу, чи миний дөрөв дэх. Аа байж. Чи түр зураглаач болно шүү дээ. Одоо энэ хэн дээр кино хийх. Тэгэхээр Чин дээр кино хийнэ шүү. Бид хоёр яагаад тэгээд Бахангай дүр. бид хоёр ингээд Бахангай дүрийн шинэн дээр. Чи хэнийг дуудах уу? Чи хэнийг дуудах уу? Аа, киноны нэр хүүхдүүдийг цуглуулаагүй. Манайхаан киноны хүүхдүүдийг цуглуулаа. Энэ хоёр цаах. Киноос яах. Оргил моргил л. Хоёр ой анда чи хэнийг дуудах уу? Brawl Stars. Бом бом. Brawl Stars. Вэлд хоёр Хэдүүлээ кино аим зодоонтой. Чөд шүү. Йоо би зурагчаа болно. Тэгээ дараа Ангийнхан бүх дүр түр энэ ашти түр юу болно? Түр зураглаач. Манайхаан ангийнхаа бүх хүүхдүүдийг дуудчих. Тэгээд хэдүүлээ мянган зуугийн атамануудынхаа кино хийнэ. Арай зурхгүй штэ андаа 30 30 штэ. Ой 31 100-ийн атаман гэж. 15. 100-ийн атаман гэж. За манайхаан ой лайк 1000 ой ой манайхаан Мянган зодон. Манайхаан нэгдүгээр ангиас танд хамаагүй лайк мак хамаагүй шууд оруулчих. Харин хоёрдугаар юун дээр 500 лайк аваад хийзээ. Хой та 500 лайк. Энэ биш дараагийн анги нь штэ. 500 лайк. Тэгээд 500 лайк. Үгүй та 20 та энэ нөгөө юу? Босгоод өгөөрэй. Тэр кино үзмээр байвал яг одоо юу лээ? Ямар суваг билээ? Тэмүүлэн Тинка. Тэмүүлэн Тэмка гэдэг суваг руу ороод 500 sub хүртээж та хэдэд Гуравдугаар анги киногоо тавих боломжтой. Харин эсвэл бол шууд 1000 лайк хүрэх юм бол 100-ийн атман гэдэг киноныхоо бүх ангиудыг орох болно. Орох нэг өдөртөө багтаагаад 1000 лайк болно. 1000 subscribe болох юм бол бас. Тэгээ та subscribe дараад лайк дараарай. Окей. Окей. Окей, окей. Bye. За bye. Bye bye.